Өнөөдрийн солон хэлний хичээлээр бид нар яг суг буюу амлалт гэсэн хичээлийн сэдвээр эгайо гэдэг нөхцөлийг үзэх гэж байна. Тэгээ өнөөдрийн үзэж байгаа нөхцөл маань эгайо, даатрэ эгайо. Энэ нөхцөл маань монгол хэл дээр цагаах уу гэсэн утгатай нөхцөл байгаа. Цагаах уу. За тэгэхээр энэ нь явах гэдэг үгээс яаж нэг эгайо гэж орж иж байгаа. Тэгэхээр та бүхэн анзарч байгаа. Үг жиргэлсэн байгаа. Үг хэрэв жиргэлсэн байгаа бол энэ үг маань нэр үг эсвэл тэмдэг үгийн үгийн араас орж ийна гэж бид байгаа. Нэгдүгээр нь үзэж байна. Хоёрдугаар нь энэ өө байгаа тохиолдолд энэ их шиг гээвлэгчийн зарчим үлдэж байна гэдэг бид нар анзаарах хэрэгтэй шүү. Их шиг гээвлэгчийн зарчим. Их шиг гээвлэгчийн зарчим маань болохоор гээвлэгчийн араас эгайо гэж орж идэг бол их шиг араас эгайо гэж орж идэг байна. Тэгэхээр их шиг араас хэрхэн орж ирэх талаа бүгд хамтаа үздэгэй. Их шиг араас ката гэдэг үгний даа мэдээжийг алгуулсан шүү дээ. Могта идэг гэсэн үг байгаа могта. Тэгэхээр даа маань байхгүй болоод могигайо. Яг л гээвлэгчид дуусан учраас энэ үг бас жиргэлэх хэрэгтэй болно. Тэгэхээр могигайо, могигайо гэдэг маань идэцгээх үү гэсэн утгаас санаа гэлэж байна. Харин игда гэдэг үг байгаа унших гэсэн үг шүү дээ. Унших-ын даа байхгүй болоо үлгаяо гэдэг холбоо эгэгаяо уншицгаах уу гэсэн иймэрхүү утга санааг илэрхийлдэг юм аа. Тэгэхээр уг нөхцөл маань тухайн эсрэг талын хүний үзэл санааг асууж байна шүү дээ. Тэгээ одоо бүгд өгүүлбэр дээр хамтдаа жишээ авцгаая. Өгүүлбэр дээр нэ одиесо маннакаяо маргааш хаан уулзах бай. Уулз хаан уулзцгаах уу? Хэса аппиодаяо компани урд ямар байна? Чоньёге сиганы иссоё? Орой завтаа юу? Качи макши чипе какаё? Хамтдаа макин гэрлүү явцгаах уу гэсэн. Энэ нөхцөл маань энд ашигласан байна шүү дээ. Дараач гэн мианео өнөр нь чега папаё. Уучлаарай өнөөдөр завгүй байна гэсэн утга санааг илэрхийлж байна. Ийм байдлаар уг нөхцөл маань өгүүлбэр дунд орж эсрэг талын хүний үзэл санааг асуух байдлаар илэрхийлэгдэв байна. Та солонгос хэлийг чанартай сурмаар байна уу? Наринград чим олон хэл хэлэнжлийн хүрээлэн солонгос хэлний мэрэгжлийн сургалт явуулж байна. Сургалтанд хэрэглэгдэх ном сурах хүчүүдийг өөрсдөө боловсруулан магиструуд нь түүнээс дээш зэрэгтэй багшлар заадаг. Манай солонгос хэлний анхан дунд гүнзгий орчуулгын ярээний хэлбэрийн топгийн дунд болон гүнзгий төвшөнд бэлтгэх ангиудаан элсэд байнга авч байна. Солонгос хэлийг хамтдаа сурцгаая. Наринград чим сургалтын төв. Солонгос хэлний энэ удаагийн дүрэн маань болохоор а ю о ю ё ю хэ ё гэсэн нөхцөл байгаа. Энэ бол солонгос хэл Монгол хэлний жэ чэ байна. Их их болно гэсэн санааг илэрхийлдэг. Их болно, ингэх болно, тэгж байна, ингэж байна гэсэн санааг. Тэгэхээр энэ маань уртлын үеийнх нь их шиг ямар байгаас шалтгаалаад бүгдээрээ өөр өөр байдлаар хувирч яадаг. А ю о ю ё ю хэ ё. Тэгэхээр би одоо а ю хэлбэр болон ё ю хэлбэрийг эхлээд тайлбарлаж өгье. Тэгэхээр аюугийн тохиолдол болохоор тухайн үйл үгийн өмнөх үеийн дээр нь даагаас өмнөх үе гэж байгаа. Солонгос хэлэн дээр тэмдэг үг болон үйл үг нь бүгдээрээ хуурхтаа даанууд нь бүгд алдаг, алга болдог байгаа. Даанууд нь бүгдээрээ алга болдог. Тэгэхээр када гэдгийн га гэд үлдчихэж байгаа хэвээр. Тэгвэл га гэдэг дээр а эсвэл у гэшиг байх юм бол энэ маань аюу болж хуурдаг. Явах, явж байна, явна гэсэн санааг илэрхийлдэг. Тэгвэл падда авах гэдгийн даа байхгүйсээр пад болж байгаа. Тэгээд аюу болохоор падаа яв. Авч байна, авахулна. Удаа ирэх гэсэн үг байгаа. Ваю ирэх болно, ирнэ гэсэн санааг илэрхийлж байна. Нугта хайлах гэсэн үг байгаа. Тэгэхээр даа байхгүй болоод нугаа яв. Хайлж байна, хайлах болно. Аялда мэдэх гэдэг байгаа. Тэгээд энэ араас араё гэж орохоор мэднэ гэсэн санааг илэрхийлж байна. Мэднэ, мэдэж байна гэсэн. Цаада хямдхан гэсэн үг байгаа. Цаада гэвэл саяо гэх юм бол хямдхан гэсэн. Ерөнхийдөө өгүүлбэр дуусгаж байгаа үгээс явж байна. Тэгээ энэ дээр ийгийн тохиолыг авч үзье. Ийгийн тохиол маань яадаг вэ гэхээр тухайн үйл үгийн даагийн өмнөх үе нь ийгээр төгссөн байх юм бол бүгдээрээ ёо болж ордог. Бүгдээрээ даануудын бүлэнг нь хасчих да. Тэгвэл кидарида даа байхгүй ч гэдэг кидари гэд ий үлдэж байгааз ийг үлдсэн тохиолдолд үн иймэн өөрчлөгдөд ёо буюу кидар ёо гэж хуурдаг байна. За тэгвэл могида гэдгийн бас иймэн хуурад могио ёо гэж хуурна. Могио ёо. Алида гэдэг үг мэнэ лээ. Алио ёо гэж ингэж хуурдаг байна. Тэгэд хадагийн тохиолдол бид аамаглаа одоо тайлбарлаж өгье. Хада. Хада бол дүгмийн бус буюу хада гэдэг нь бүгдээ хадагаар дуусан бол бүгдээ хэё болж хуурдаг байгаа. Хараарай. Кумбу хада хичээл хийх гэсэн үг байгаа шүү дээ. Кумбу хэё хичээл хийж байна. Хичээлийг болно гэсэн санааг илэргэлнэ. Хэмбу хада аз жаргалтай гэсэн үг байна. Тэгвэл хэмбу хэё гэх юм бол аз жаргалтай байна гэсэн утга санааг илэргэлж байна. Тэгээ одоо үргэлжлүүлээд бүгд хамтдаа бусад эгшүүдийн тохиолыг хамт үзье. Ну
Сая бид нар бүгдээрээ аюу болон ёю, хэйо гэсэн үгүүдийн тохиолыг авч үзсэн шүү дээ. Тэгвэл одоо бүгдээрээ бусад эгшүүдийн араас орж ирдэг оюу гэсэн тохиолыг бүгдээрээ авч үзье. Энэ нь болохоорээ тэр а, у болон и-гээр төгсөх бослон хатаагийн тохиолдлуудаас бусад бүх ишүүдээр энэ нь орж ирдэг. За бүгдээрээ харцгаая мокта идэх гэсэн үг байгаа. Тэгээд үүл үг болон тэмдэг үг гэдэг нь бүгдээрээ даагад дуусах учраас хуурхтаа бүгд баа мэн байхгүй болдог байгаа. За мокта идэх мокта мок гэж үлдээд мок гэдэг нь аа өмсөх байгаа учраас оюу минь холбогд могоо юу идэж байна идэх болно гэсэн зүйл илэрхийлж байна. Тэгвэл ибда өмсөх байгаа ибо юу өмсөж байна. За шүйда амрах гэсэн үг байгаа шүйо юу гэж байгаа. Тэгэхээр та бүхэн магадгүй бодож магадгүй энэ дээр и өмсөх байхад яагаад ёо гэж хөөрөхгүй и оюу гэдэр хөрж байгаа мэй гэж бодож магадгүй. Гэхдээ энэ маань яагаад вэ гэхээр энэ ү болон и минь хосог шиг байгаа. Хосог шиг учраас энэ маань хөрөхгүй оогоор нь хөрд юм а. Хосог шигүүд бүгдээрээ оюугаар хөрдөг. А тэгэхээр а у и биш л бол бус нь бүгдээрээ ядаг. За тэгэхээр жууда гэдэг үг нь өгөх гэсэн үг байгаа. Жуудагийн дараа байх болоод оюу болоо ч оюу гэж бичигдэн. Түүний дараач обда гэсэн үг байгаа. Обда. Обда гэдэг үг нь байхгүй гэсэн үг шүү дээ. Обсоё гэх юм бол байхгүй байна гэсэн санааг илэрхийлж байна. Тэгэхээр бүгд хамтаа жишээн дээр харцгаая л да. Мёши манакаё хэдэн цагт уулзах вэ? Мяши манакаё түше маннаё хоёр цагт уулзъя. Хоёр цагт уулзнаа гэсэн санааг илэрхийлж байна. Чоньяге шигани иссоё? Чоньяге шигани иссоё? Орой завтаё? Орой цаг байгаа юу гэсэн утгаар гарчиж байгаа. А чингүүдэр хагу гачи нуйогаё. Найзтайгаа хамтдаа зугаалцаж явцгаая. Гэтэл чуваё. Чута гэдэг үг мэн. Чута гэдэг үл үг мэн. А даан байх болоод чуу гэдэг энэ үе минь үлдэж байгаа шүү дээ. Уу байгаа учраас аюу гэдэг минь холбогцсон та нар анзаарч харж байгаа хаа гэж найдаж байна. За тэгээд чуваё муайкаё гэх мэтлээ. Энэхүү нөхцөл мэн аюу, оюу, ёюу, хэйо гэсэн иймэрхүү хэлбэрүүд байна. Иймхүү хуурдаг байна. Тэгэхээр энэ өнөөдөр үүсэх нөхцөл мэн солонгос хэлний маш чухал дүрмүүдийн нэг байдığım аа гэдэг бүгдээ сайтар анжиглаасаа гэж хүсэж байна. Өнөөдрийн хичээлийг анхаарч үзсэн бүгдээ маш баярлалаа.